сарын хөшөө малын дундаас тэмээн сүргээн онцлон үзэж жорон улстаан ашигтай сайхан орчлон дэлхий дээр ховор үнтэй уудам гойдоан идээшид тассан улаан хүрэн тэмээн сүргээн улам улам болгоно гэсэн улсын бодлого сайхан байна. Нууц бололцоогоон ашиглан нөхөн үйлдвэрлэлийг явуулаж үйлдвэр хусгааг сайжруулж үр төлөөр нь нүсгэж үс ноосыг нэмэгдүүлэн үхэл хоргодлыг багасгах гэсэн энэ тогтоолыг бийлүүлэхийн төлөө инкримал сүргийн өсгөхийн төлөө мал малсганы арга ажиллагааг магад сайтар мэдээдэй гэвэл удаа дараагийн баатруудынхан улсын аварга малчдынхан алдарт сайн тэмээчдийнхэн аварга сайн төлчдийнхөө хэлж ярих зөвлөсөн хөвлөл сонир нийтлсэн хүлээн авахчаар мэтрүүлсэн улс нутгийнхан даан болбол нүдний нүмэн харагдаж байгаа шинжилх ухааны үндэстэй шинэ баялаг туршилтагтай алдарт суутай тэмээчдийнхэн арбин баялаг туршилгануудаас авах жишээ элбэг байна. Байгаа бололцоогоо ашиглах байнгын хариулалгаанд маллаж байх үлчээрийн хуяарлаж байр хэвтрийн дулаалаж байгалийн хатлан хатаж явах байгаа тэжээлийн татаж явах бага насны тэмээн сүргээс буруу зөрүү ажилтгийг зогсоон отор нүүдлээ таргалуулах холсон таргын хамгаалах осол мэндлээ сэргийлэх гэдэл олон олон ажлуудыг нохилгүй цөмийн хэлж яаж барах вэ? Залган чойт үеийнхэн залуу үйдэр тэмээчдээ зарим нэгэн зүйлээс нь захих зөвлөх журмаар нутаг үйлчээр тохируулах, батга төлийн байжуулах, ингэ буураа нийлүүлэх, эмэн тогшнийн сургах, үс ноосыг навах, сүүсаалийн ашиглах үндсэн хэдэн ажил дээр нь өгүүлж ийч нь хэлье. Нутаг үйлчээр тохируулах талаар нутаг үйлчээр тохируулахдаа нуруу хөндий олонтой нутаг зөөлн хөлөстэй нуур усаар элбэгтэй заг бутарганан говьтэй задгай сайхан бэлчээртэй зайтуу сайхан зайтуу холдоон бол уултай завсарталдаан цагаалжтай баргой хөндий газар байвал болдог нутаг нь тэр юм шүү. Ус нугаар айлаач гэсэн уудаг иддэг нь их болохоор уруулаа мань урханч гэсэн уулгийн том болохоор урагмал ногоо ховорхон байвал удаан хугацаанд садна. Хонь ядуу цадсан ногоон тоошиж ирдөө чадахгүй хорхоон дэмий хүрээдэл хойш урагшаа явна. Гарсан ногоо ховорхон байвал галуу цуваа тогтдоггүй газар нутгаан чадахгүй бол гадаа тогтож хондгүй. Галуу цуваад болсуугүйгээ гадаа тогтож хонсуугүйгээ тайхарлгүй архивал хариулгүй тавьбал хайшин хамаагүй явуулчихвал сул дэми тэнсэнээ сургүй ялга болох хээл дэми явуснаас хээл хаяж суваар хусгүй цангаснаас онгосноос нь нургаагүй уулз үсэн одоогүй унал өхтэй эцэнхээ явдаг хөдөн доголсон ялаа өтөнд идэгдсэн яр шарханд баригдсан янзын өвчин мэрэгдсэн бүтэн хамран амбай болсон бүлтгөр нүдэн сохор болсон бүхий ийм тураа төрсөн бүтэн бүтэн муудайхан мал болж эмчилээ тэтгэхгүй тэжээгээ тэнхэрхгүй хотлон болондоо хохирлуулж хоргодлын актн дээр материал болдог гэм би шүү. Хангар том нийстэйч гэсэн хараа үзсэн ч сайтэйч гэсэн хатуу даа тасвртэйч байсан эзэн хүнийхээ арчилгаамалгаа эвэнх төрч явдаг эмзэг нандин амтаа шин сайтэй ногоонуудын шилэд сонгод идүүлүүл шин саргуу бэлчээрүүдээ шилжид нүгээ доторлуул шилшиг тунгалаг усаар өдр болгон усалуул ширхэг зөөлгөн хөрстэй намдар газар бэлчээвэл зорьсон зүгтэн цовдгүй залсан зүгрүү налаага турсан зүгтэн явуулгүй хариусан газар тогтдог өвлө ороон сэрүүн дулбал нөйв тайван мэдээ шилэг үтдүүд нарын болохоор үйлэн шүүтэр шиг бөөгнөж захийн хүнка тураас юм шиг зайгүй хашаан хийс юм шиг шавар устай газар байвал шавж бөөгн чөтдөг шавж бөөгн чөтдөгтэй тавтай сайхан намардаг тавтай сайхан намархтаа тарах гүчин нүгдэдэг хоёр бүхэн зузаараа томлой тийшээ мөрөгсөд хон сууж таргалаад хоёр бүхнийн доотлаар хот сууж аваагаад холбоон шкээ нуруун дээр нь хонгор тогтож хавилдаад өмөр сүсэн гялалзаад өндөр тэмээ намхан чим шиг өргөн болдоо зузаан чим шиг болоод ирвэл хүч таргал гүйц тэр хүссэн хүсэл нийлэх нь тэрээ хүч тарга сайтай ямалтай хүний санаа тайван байна хөрөх өвчин байхгүй байна хүйтэн явран дулаан байна өсөх түлэн тавир байна өхөшгийн элбэг байна өвөл байлаач сонсиг байна хашаа хараа тахинг байвал хадлан бордоон элбэг байвал хариулга малгаа сайтай байвал хавсарг хэзээ тавьсныг хавур хэзээ болсныг хайхарч мэдээгүй байтал өвөл хаврын 6 сар өдөр тоолвол 180 хоног өнгөрч идэйн арсан байдаг өнөө жилийн шинхэн ногоод отрол бүх болсон байдаг үлээ.